Нарийн төвөгтэй асуудал учраас тодруулаад байгаа шүү, уучлаарай. Би өөрөө нэг тамхи татдаг байхгүй юу. За, тэгээд таны хэлснээр бол нөгөө энэ вейп чинь бол татвар авах юм байна. Өөрөө никотин агуулсан байна шүү дээ. За, ойлголоо. Нөгөө ИКОС билүү? Янжуураа залгаж байгаад ингээд сорж байгаа. А наадханаас нь авах юм. Наад савнаас нь. Савнаас нь авна. Сав яг бол одоо дахин дахин ашиглах. Нөгөө нь болохоор тамхи. За, Ганбаатар гишүүн асуултаа асуучих уу. Тэгээд микрофоноор хариулахгүй бол За, одоо тэр ганс мансын ч ашигтай тэгээд ерөнхийдөө ойлголоо. Баярлалаа. Танд тодруулж хэлэх юм байсан уу? Сая яриад байсан уу? Микрофон хоёр. Тэгээ товч тодорхой хаагаад. Энэ маань үндсэндээ та бүхний яриад байгаагаар ганс гэж ойлгож болно. Тамхи татах хэрэгсэл. Нөгөөх нь тамхи чинь бэлнээрээ энд байж байна. Тэгэхээр энэ тамхиг энэ рүү хийж л татдаг байхгүй юу? Энэ ингэж л хэрэглэх зориулттай. Тэгэхээр тус тусдаа л татвар авч орно.